За, баялаг бүтээш нэвтрүүлэгтээ оролцсоноор бол ер нь бол утасны дуудлага хамгийн түрүүнд дийлэхээ больсон. Тэгээд өдрийн бараг 100 дуудлага хүлээж авсан. Сүүлдээ бүр ямар ч амьдрах нөхцөлгүй болоод утсаа хааж эхэлсэн. Тэгээд яг ингээд үйлдвэрлэлийн утас руу, гар утас руу, тэгээ нөө цагийн давтамж аягүй их болохоор тэгээд нэвтрүүлгийн редакцаас бас манайх руу залгаж байсан. Бүр утас ерөөсөө болохгүй байна. Манай утсаас ачааллаа дийлэхгүй байна гэсэн. Тэгээд нэвтрүүлгийн хувьд бол мэдээж бидний үйл ажиллагааг дэмжсэн тий, ер нь олон нийтэд таниулж өгсөн, ер нь хамгийн юм тус дэмтэй, одоо хамгийн сайн нэвтрүүлэг болсон гэж би хувьдаа боддог. Тэгээд нэвтрүүлгийн үзэлт давтамжийн хувьд ч гэсэн нэлээ их байсан. Тэгээд нөгөө нэг нэлээ олон сувгуудаар гарсан болохоор бидний үйл ажиллагааг бол маш өргөн хүрээнд сурталчилж өгсөн гэж бодож байгаа. Хөдөлмөрлөж байгаа хүн бүхэн баялаг бүтээлч юм. Баялаг бүтээж эх орондоо сайхан амьдарцгаая.